Сайн байна уу? Гурвын дэвэ чанелийн маань ээлжит бичлэг эхлэхэд бэлэн болж байна. Энэ удаагийнхаа дугаарыг One Piece манга 1044-р бүлэгтэй холбоотойгоор бэлдсэн байгаа. За ингээд бичлэгтээ орцгоё. Юуны түрүү нэг зүйлийг хэлэхэд бидний мэдэх One Piece-ийн ертөнц энэхүү 1044-р бүлгээс хойш орвонгоор эргэж ирнэ гэж хэлэхэд буруудахгүй байх. Яагаад гэдгийг хэлэхэд өмнө ер нь одоогийн One Piece-ийн манган дээр юу болоод байгааг маш төвчөнд тайлбарлая. Дэрсэн малгад багийнхан болон зүрх далайн дээрэмчдийн хамтрал далайн дөрвөн Yonkoныг Kaido болгож авахар Wano улсад ирсэн юм. Тэдэн дээр Wano улсын уудныг дэмжих самурайнууд болон Minkуд нэмэгдэж овоо хүчрэхийг болцоосон хэдиж Өсөлөгөө байдлаар Луфи хөөж Wano улсад ирсэн Биг Мом, Кайдотой хамтрал үүсгэн хамтдаа далайн дээрэмчдийн хаад болцгохоор шийдсэн байна. Гэсэн ч Луфи болон түүний холбоотнууд төлөвлөгөөнийхөө дагуу Кайдо болон Биг Момтой Онигашимаас тулдаа нэхлүүлсэн юм. Луфигийн тал дахин Кид далайн дээрэмчид болон Цагаан сахал багийн 1-р дивизийн ахмад Марко, 16-р дивизийн ахмад Изонор хүч нэмж хамт тулалдав. Тулааны нарийн ширнийг спойлер яг уу? Гол тулаан Биг Момын эсрэг Лоо болон Кид, Луфигийн эсрэг Кайдо хэмээн явагдсан юм. Лоо Кид хоёрын хамтрал Биг Момыг ялсан. Харин өмнө нь Кайдотой тулалдаж юу ч бололгүй ялагдсан Луфи, мөн Одны хүчрэг дагалдагчид болох 9 улаан хуйч төр бүгд Кайдотой тулалдаж дахин ялагдсан юм. Луфи Кайдогийн эсрэг сайн тулалдаж байсан ч түүнийг ялахаар хэмжээнд биш байсан юм. Хамгийн сүүлийн Луфигийн ялагдлын дараагаар Кайдо ямар ч ноцтой гэмтэл аваагүйгээр барахгүй Ядрачгүй хөл дээрээ бацогсож байв. Сүүлийн ялагдлын дараагаар Луфигийн дуу алга болж Луфи үхэж эхэлсэн байна. Түүнтэй хамт ултахаар ирсэн бусад хүмүүст зүгтэх эсвэл эцсээ хүртэл тулцаар үхэх гэсэн сонголт ирэхэд бүгд хоёр дахь сонголтыг нь хийсэн байв. Яг энэ үеэр Луфигийн биеэс уурс авсан тэрээр нарны бурхан Никагийн дүрээр дахин амьсан юм. 1044-р бүлгийн дараагаар Луфи бол Joy Boy гэдэг нь тодорхой боллоо. Мөн түүний Гомогомономиг ихч дүрийн жимс нь яг үнэндээ Парамеша төрлийн жимс биш, нарны бурхан Нека гих домогт 100 төрлийн жимс болж дарсан юм. Мөн энэхүү жимс нь Луфигийн сүүлийн ялагдлын дараагаар Awakening буюу сэргэлт болж, Луфигийн хүч чадлыг хамгийн өндөр түвшинд хүргэснээр Луфигийн сүүлийн араа болох 5-р араа идэвчв. Гомогомоно эсвэл Хито Хитономи Сангод Нека гих энэхүү жимс нь маш ховор, маш онцгой чөтгөрийн жимс юм. Харьцуулаад үнэлээд хэлбэл дэлхийг устгах чадлтай гэддэг эртний зэвсгүүд болох Уранус, Посейдон, Плуто нарын төвшөнд мадгүй тэдгээрээс ч илүү өндрөөр үнэлэгдэх жимс юм. Нэг сонин зүйл байгаа нь Луфигийн жимс 100 төрлийн жимс юм бол яагаад Парамиши жимс шиг нөлөө үзүүлдэг байв гэсэн асуулт гарч ирнэ. Үүнийг Катакуригийн жимстэй харьцуулаад авч үзэж болох юм. Катакуригийн жимс нь Парамиши төрөл боловч Спешиал Парамиши буюу онцгой Парамиши гэж явдаг. Тийм ч учраас Катагоригийн жимс нь Парамиши хэдий ч бас Логи төрлийн жимс шиг тулаанд ашиглагдаж байсан байх боломжтой юм. Луфигийн жимс мөн үүнтэй адилаар домогт зоон боловч түүн дотроо онцгой домогт зоон гэх төрөл байх магадaltaй. Тийм болохоор л зоон төрлийн хувирал явагдахаас гадна Парамиши төрлийн үйлчлэгтэй байсан байх боломжтой юм. Энэхүү жимсийг дэлхийн засгийн газар гартаа оруулах гэж 800 жилийн турш оролдсон ч бүтэлгүйцээр л байсан юм. Гэхдээ эцэст нь тэд арай хийж өөрсдийн гарт оруулан CPU-сийн гишүүн хүүсгүүгээр хамгаалаа явах үеэр Улаангүс Shanks далайн дээрэмчид тэднээс булаа авсан байна. Яагаад Shanks болон тэдний багийнхан дэлхийн засгийн газрын өвчрхэг гишүүдтэй CPU-сруудаар яарч энэхүү жимсийг булаа авсныг гайхаад байх зүйлгүй юм. Далайн дээрэмчдийн хаан Gold Roger Raft-д хүрэх үедээ харанхуй зун дэлхийн засгийн газрын үнэн Joy Boy гэж хэн болох гээд бүх үннийг олж мэдсэн. Shanks багийн хоёр тэр үед хамт байж чадаагүйч Роджер тэдэнд бүх үннийг хэлсэн байна. Тиймдээ ч одоо тэдний амбиц One Piece-ийг олох Raft-д хүрэх биш юм. Багийн хувьд тэрээр Ахмад Жонийн ус эрдэнсийн араас явдаг бол Shanks-ийн хувьд арай өөр. Тэрээр магадгүй Роджерийн захиасын дагуу Joy Boy-ийн чөтгөрийн жимсийг хайж байсан ч Бэлгийн засгийн газрынхан тэднээс өрсөж олсон учраас арга буюу булаа авсан байх магадaltaй. Shanks анхнаасаа луг жимсийн үннийг мэдэж байсан байх нь. Гэхдээ азарч хүү, хувь тавлангаарч хүү энэхүү жимсийн дараагийн эзэмшигч нь Monkey D. Luffy болсон юм. Ой, мате ё, Luffy. Моша! Гамуши га уцу! Хм?
Луфигийн ч төрийн жимс нь одоогөр ил болоод байгаа дөрөв дэх хүн жимс буюу Хитохито номи жимс юм. Дэрсэн малгад багийн эмч Чоппер нь Хитохито номи жимс эдсэн цаа буг учраас хүний хийдэг бүх ил зүйлийг хийх чадвартай болсон байна. Дараагийнх нь хууч уусан зэргийн адмирал байсан Сэнгоку юм. Тэрээр Хитохито номи жимсний буддаа хөлбөрийг нэгсэн учраас буддаа хэлбэрт орч чаддаг байна. Гуравдах нь бол Вана улсын Кавамацутай хамт зэвсэг цуглуулан түүн рүүгээ орох замыг Охайга гүрэн дээр хамгаалан зогсож байсан Онимару гэх нэртэй үнэг юм. Тэрээр Хитохито номи жимсний Ониудо гэх хөлбөрийг нэгсэн учраас Гюкимару гэх хүн болон хувирсан байсан юм. Харин дөрөвт буюу одоогор мэдгдэж байгаа хамгийн сүүлийн Хитохито номи жимсний эзэн нь Луфи боллоо. Луфигийн энэ төрлийн жимсийг бид Гомугому номи гэх Парамиши төрлийн жимс хэмээн 25 жилийн турш бодож байсан ч яг үнэндээ Гомугому номи жимс бол Хитохито номи жимсний Санго Ника гэх хөлбөрөн болж таарсан юм. Луфи бол Joy Boy гэдгийг Зуниша баталсан бөгөөд магадгүй Луфигийн Хитохито номи жимсээр дамжин ирдэг ямар нэгэн зүйл байх. Энэ талаар илүү тодорхой болохоор дахин бичлэг хийхэд бол одоогоор дараагийн хэсэгтээ орцгоё. Awakening буюу сэргэлт болсон чөтгөрийн жимс ямар аюултай, ямар хүчтэй гэдгийг бид бүгд мэднэ. Doflamingo, Katakuri гэх дөрүүдийн жимс нь бүгд Awakening болсон байсан юм. Харин Luffy-гийн хувьд эдгээрээс тис өөр байдалтай байна. Түүний жимсний онцлогоо шалтгаалan яг одоогийн Luffy-гийн хүч чадал хинжээшгүй их болсон байгаа. 5 дугаар араа идэвчж Luffy нарны бурхан Nika хуралд орох үед л Kaido үнийг анзаарна, өөрт нь ялах боломж байхгүй гэдгийг ухаарсан байна. Гэхдээ тэрээр зүгээр суугаад бууж гүй оронд өөрийн хамгийн хүчрэг дайралтуудын нэг Боло Бритихийн Сангод Ника руу галаар үлээх үеэр Ника газрыг эрдзийн болгон хануусгаж түүний дайралтыг өөрлөөнд буцаасан юм. Боло Брит гэдэг дайралт нь ямар амжилттай дайралт болохыг бид өмнө нь One Arc эхлэх үеэр харсан. За одоо бичлэгний ихэнд хэлсэн зүйлхэн тайлбарыг хэлье. Яагаад One Piece-ийн ертөнцөө өөрчлөгдөв гэдэг талаар. Luffy нарны бурхан Nika-гийн дүрд хувирснаар Kaido-г ялах нь бараг л ойлгомжтой болсон. Тэгэхэр Wano улсад болсон тулаанд Luffy-гийн тал яллаа гэсэн үг юм. Нэг ёсондоо далайн тэнцвэрийг хадгалдаг 4 Yonko 2 нь ялгдсан учраас Luffy, Kid, Law 3 дараагийн Yonko болох нь тодорхой. Мөн Luffy-гийн жимс нь Awakening болсон учраас Дэлхийн засгийн газар Луфидэй хийх тулаанда бэлтгэж эхлэх нь лавтай. Үгүй бол Луфи дэлхийн нийтэд бүх үнийг илчлэхэд тун ойрхон ирээд байна. One Piece 1044-р бүлгийн манганы нэр нь Liberation Warrior буюу Чөлөөлөх дайчин гэх нэртэй юм. Мөн одоо Луфиг ялах дур байгаа гэдэгт биел хөвдөө эргэлзэж байна. Гэхдээ Луфигийн гол өрсөлдөгч болсон хар сахалдаж бас зүгээр сухгүй лавтай. Магадгүй дахин нэг 100 төрлийн өчрхөг жимсний хэрэглэгч болсон байхыг ч үгүйсэхгүй юм. Цаашлбал Shanks-ийн нууц Ягад Горис нартай уулзв, эм үг гэж химбэ, Луфигийн сүлийн дайсан Рокс байх уу гэх мэт маш олон асуултууд тодорхойгүй хэвээр л байна. 25 жил үзэгчтэй байгаагүй, харин ч эсрэгээрээ улмаас сонирхолтой байх юм да. За, Corazon TV channel-ийн маань энэ удаагийн имчилгээг үгээр өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол subscribe дарахаа, дэмартаарай. Дараагийн имчилгээрээ уулзлаа. Түр баяртай.